12 хүний нийтдээ амь насыг авраад тэгээд хөрөнгийг нь авсан юм. За онцод яриул гадаас 3 хүүхэд аварсан би бас. 2021 онд. Тухайн үед дуудлага гарын дуудлага ирсэн. Жижүүртээ хоёр. Тухайн айд очиход 3 хүүхэд байсан. 3 хүүхэд нь болохоор байшингийнхаа дотор бүр цааталт байсан. Тэр гад чинь байнга асж байгаа юм чи ерөөсөө тийш. Асцаагаад хүн олж болдоггүй. Тэгээ ерөөсөө тэр чигээр ерөөсөө одоо цаана хүүхэд дуугараад байхаас би өөрөө орохоос одоо завдалгүй болоод шууд тэр гал руу орж 3 хүүхдийг авч ирсэн. Тухайн үед эргүүлийн цэцлэгч тэгээ анги тулгатай хамт хоёулаа. Ерөөсөө бид чинь хүүхэд байна гэдэг дотор энэ ерөөсөө хүн байна гэдэг юм дотор ингээд бодчихож байгаа байхгүй юу? Хүн байна гэдэг юм. Наад талд нэг хүүхэд, цаад талд нь хоёр хүүхэд байгаа юм чи. Би шууд нэр тухайн үед нэг асч байсан гал руу шууд давхиад очихгүй. Тэгсэн чинь хүү яхаа гэд наад. Та яаж байгаа юм бэ? Үгүй тэгээд цаа чи хүүхэд орилоод байгаа юм чи би яа яах вэ тийм үстэй. Хүүхэд орилж байхад би цаашаа тэр асч байсан гал руу орохгүй гээд яах юм. Тэгээд асуусан чинь та бас л тийм тийшээ бас тийшээ орж идэг бас айхтар аймаар биш байхаа. Тэгээд тэр чинь миний араас давхар ороод очиж байгаа бас дахиад өөрөө дагаа тий. Цагдаагийн албаагч тийм юмнаас тэгж айж хичээдэг байсан бол тэр хүмүүсийг бид нар авч чадахгүй шүү дээ. Энэ галын наад талд нэг хүүхэд байхад тэрнийх голын гурван талд нь гал гараад юм шиг. Нэг хүүхдийн. Нөгөө хүүхдийг аваад манай офицер аваад цаашаа явахад нөгөө хүүхдүүд нь хүүхдийг аваад явахад би цаашаа нөгөө офицертойгоо цуг авчиж тавихад буцаад офицертойгоо цуг нөгөө хүүхдийг цаашаа очих гэж байгаа. Болохоос өөр байхгүй чи. Санийх болохоор бас тухайн дуудлаган дээр аваагдсан гурван хүн байсан. Тэгэхээр дуудлага гэсэн. Тэгэхээр дуудлага өгөхдөө дуудлага өгье гээд утсан тасарсан. Тэгэхээр дуудлага өгье гээд утсан тасраад явах хугацаанд нөгөө ойр орчмынхаа дэлгүүрийн хаягийг хэлсэн. Тэгээ ойр орчмын дэлгүүрийн хаягийг хэлэнгүүт нь бид нар явж очоод энэ дэлгүүрийн өөдөөс салсан бүх айлууд 3-аас 4 айлуудыг бараг сэрээж босгосон баг. Тэгээ босгоод үзээд тэр айл нь биш байсан. Тэрнээс бүр нарийнхан гудамжин дунд цааталтанд байсан айл байсан юм байлаа. Тэр чинь өглөө 5 болж байхад 4:30-аас 5-ын хооронд байсан. Тэгээд тийшээ ороод орсон чинь хаалга нь онгойдоггүй. Тэр байшин л. Тэгээ байшин оронгоогүй болон хаалгыг хүчтэй татаад онгойлгоод орсон чинь гурван ухаангүй. Нэг настай гэж 50 хасан гэж 50 болсон байхаа. Нөгөөх нь хоёр хүүхэд байсан. Нэг нь 20 гаруй насны хүүхэд, нэг нь 10 насны хүүхэд байсан баг. Эргүүлийн офицер тэсэлж 9 элдэмтэй чинь. Нарийнхан гудамжаар цааталт нь очоод манай эргүүлийн офицер бол бас сайжилсан. Эргүүлийн офицер маань бас нөгөө хүмүүсээ бид хоёр хоёулаа өргөөд агаар руу хаалганы агаар руу эхлээд өргөж яачих. Амьсгаад авахуулж байгаа ш хаалганы агаар. Тэгээд агаар руу агаар амьсгалуулаад тэгэл нүүрэн дээр нь ачаа тавьсан болсон. Би хэсэг нь дээгүүр нь нөгөө хөнжлөөр нь ороогоол тэгэл үүдэнд гаргаж байгаа.